Зуны тэрхүү сарын шиний 15-ны бэлэгцээ өдөр Монгол Улсын Их Хурлын ээлжид сонгуулийн 19-р тойрог Дархан Уул аймагт Монгол Ардын намаас нэр дэвшигч Баагагийн Баттүмөр Гонгорын Дамдын юм Болдын Жавхлан нар Хонгор сумын 34-36-р хэсэг Салхид 3-р багийн иргэд хөдөлмөрчдөд уулзаж Монгол Ардын намаас дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрөөр танилцууллаа. Тарсан болгоны ургана энэдхийг хүрсэн. Тийм учраас манай иргэдийн хувьд бол ахаан амьдралаа дэвшүүлэх энэ чиглэл өөрснөө маш их санаачлагтай ажиллагаас дав. Төр бүгдийг хийж чадахгүй шүү дээ. Төр бол ажлын байр гаргаж өгч бол. Гэхдээ өнөөдөр 50% төр гаргах 50% хүн хөрөө одоо ажлын байр бий болгох чиглэл одоо маш их тийм итгэц үзүүлэлтэй ингэж ажиллахаас дав. Манай хөрийн иргэдийн тавьж байгаа асуудал бол ерөнхийдөө ажлын байрны асуудал. Тэгэхээр бол Дархан хотыг хөгжүүлэх энэ ерөнхий төлөвлөгөөний хүрээнд Дарханд одоо баригдах зарим үйлдвэрүүдийг одоо энэ л Хонгор суманд татчих авах. Тий, энэ салхитд татах ийм боломжууд бол байгаа ма. Атрийн анхны сангийн аж ахуй Монгол улсын тэргүүний төвийн бүсийн шилдэг Хонгор суман мал аж ахуй газар тариалан хөгжсөн хөдөө аж ахуйн салбарынхаа онцлог нутаг юм. Аймгийн иргэдийн хүнсний ногоо махмахан бүтээгдэхүүнээр хангах бүрэн боломжтой гэдгийг иргэд хэлж байла. Тийм учраас энэ ажил нэгтгэв явж байна. Энэ өөр хөтөлбөрүүд яг л бидний амьдралд хэрэгтэй зүйлүүд л байлээ. Ер нь тэгээд энэ ингэж оролцсон ингэж юусан юу их ашигтай үр бүтээлэн ч гэсэн ер нь их сайн юм шиг санагдсан да. Одоо жишээ нэлээд хэлэх юм бол марахч одоо эсчэн байхгүй эсчэн та болдоо. Тэгэл сая одоо энэ ерөнхийдөө ер хүнд харагдах хитгүүц энэ одоо ингэж томгорсон бие бүтээл тайцсан байна. Ийм юм хийсэн байна. Ингэж их хийсэн ер нь их сэтгэл өндөр байгаа шүү. Тэгээд энэ цэвэр бохир усыг миний хонгорчудад оруулж өгөөрэй. Тэгээд одоо энэ хонгорын ард түмний амьдрал бас их дорой шүү. Тэгээд одоо тэр миний ард түмэнд одоо өгөөжтэй хөрсөндөөр буу амьдралд нь хэрэгжих тийм гоё юм хийж өгөхыг та хэдэсэн хүсэе та. Тэгээд 10 айлын дунд нэг юм худаг байгуулад тэр худагнаасаа одоо ингээд талталт хийсэн татаад явна. Гэтэ цэвэр усныхын тусдаа дулаан цэвэр усныхын тусдаа бохирн тусдаа байд юм. Тэгээд дархны ерөнхий одоо нөгөө гим палан гэж хэлдэг одоо юу штэ нөгөө ерөнхий төлөвлөгөө тэн дээрээ сайхан тэр одоо ус дулаан татуулах тэр цэгүүдийг хамгийн бага өртөгтэйгээр яаж татах вэ? Тийм ээ. Мэдээ зардлаа хэмнэх хэрэгтэй шүү дээ. Монголын 321 сум бүгд олонтой байна. Тийм учраас энийг одоо их сайхан үр бүтээлтэй хийгээрэй. Бидний хувьд бол энэ бол манай намын мөрийн хөтөлбөрт орцсон. Тэр тодмоо би бас урд нь хийсэн туршлагатай учраас би ч гэсэн энийг дархын энэ бүх сумдыг дулаан толвь, цэвэр усанд толвь гэсэн ийм зорилт тавьж байгаа. Дагаар явах юм бол үсэн. Ямар юм хийсэн чи сайн хийх тэтгэл. Санаа нь хийх юм бол эдс багаараас энэ ажилтны гэж хүчтэй. Үр сөхийн сүүлийн үед бол их хайрцад хийж байгаа л да. Тэгээд тэрийг улан бадраа цааш явуулахад бол багарын дэмжин үзүүлж байна. Мөрийн хөтөлбөр тасагдсан байна. Тийм учраас би бас багарын дэмжээд энэ мөрийн хөтөлбөр бас тасагдсан учраас бидний бас одоо энэ Хонгор суманд чинь 5 хүн ажлын байртай 14 хүүхэд хөшлийн бэрхшээлтэй 14 хүүхэд хамрагдаад байгаа байхгүй юу? Айгүйх тим бас төрийн тим хүний хайр халамж их хэрэгтэй байдсан байна гэдгийг би бас биеэр харсан, биеэр мэдэрсэн. Тэгээд бидний одоо ажлыг бас дэмжиж өгнө гэдэгэд мөрийн хөтөлбөр тасагдсан учраас маш их баяртай байна. Хонгор нутгийн иргэдэд тулгамдсан олон асуудал байна. Тодорхойлбол Хонгор салхит холбосон автозам, уг зам зүрийн ажил нь 9.2 тэрбум төгрөгийн төсөв төртөктөө бөгөөд энэ онд 520 сая төгрөгийн санхүүжилт суулгаж эхлүүлэхээр олжээ. Тендер шалгаруулалтын ажил дуусмагц Хонгор салхитыг холбосон зам зүрийн ажил эхлэх аж. Мөн боловсруулалтын шинжилэл, залуучуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэхэд анхаарах хэрэгтэйг хонгорчууд онцоллоо. Ер нь бол одоо боловсруулалтын системд бол маш олон нэг сайд солигдохоо орол, нэг хүн гарчрээл, нэг хүн гарчрээл ингэж байнга одоо төсөл төрөд өөрчлөгддөг учраас бас ажил хийхэд уялдаа холбоо бас муутай байдаг. Тийм учраас зүгээр ер нь бол сайд вэ гарцсан байгаа тэр хүмүүс бол нэг уялдаа холбоотой болсон төсөл төрүүдэд дараагийн сайд наваа явдаг бол энэ бол нэлээ үр дүнтэй ажил болох юм байна гэж бодлоо. Одоо удирдах ажилнаар олон жил ажиллах нь тэтгэж бодчих. Учраас аливаа юм ер нь багаар нь гаргаж ийж багаар үйл ажиллагаа явагчиж энэ бол маш хүчтэй. Одоо хөрөнгө оруулалтууд хүндээ хөрх үйл ажиллагаанууд явагдана гэж миний зүгээс л бодож байна. Тийм учраас Монгол Ардын намаас 19-р тойрогт нэр дэвшиж байгаа одоо Болдын Жавхлан, Баагагийн Баттүмөр, Гонгорын Дамдын юмгаа бол үнэхээр чин сэтгэлээсээ дэмжиж байгаа. Монгол Ардын намаас нэр дэвшигч 3 гишүүн маань 3 нэр дэвшигч маань ирлээ. Салхитай ард хүмүүс маань сайхан хүлээж авлаа. За тэгээд энэ бүхний одоо дүгнэлтээс харах юм бол ер нь
Өнгөрсөн жилүүдэд хийж бүтээсэн их ажлыг бол манай сэлхтийн ер нь маш сайн ухамсарлаж ойлгож энэ гурван гишүүнээ багаар нь дэмжих зүйтэй байна гэсэн дүгнэлтэнд хүрч байна. За энэ ямар очилтөө вэ гэхээр одоо тун удахгүй манай 13 км зам Сумаас салхит руу ирдэг 13 км замын эхний төсөв одоо төсөв цуугдсан сайхан мэдээтэй байна. За мөн бид бүхний хамгийн том асуудал хүүхд залуучуудын цөлөө цагаа зүв боловсон өнгөрөх одоо зориулт бүхий спорт зохицолбор ордонг салхичууд сонголтоо ер нь хийцэн байж байгаа. Тэгээд одоо эхэлсэн ажлын дуусахын тулд энэ гурван гишүүнээ багаар нь дэмжигсэн ийм зоригтой хураатай манай нутгийнхан бол хүлээж авч байна. Тэрээсээс хонгортууд бол тохирсон одоо хөдөө аж ахуйн төвгээдийг бэлтгэх юм уу, боловсруулах юм уу, тийм үйлдвэрлүүд хэрэгтэй байгаа. Нэгдүгээр, хоёрдугаар хонгорч өөрөө газар тариалгийн маш сайн бүс шууд нутгшөө дээ. Энд эрчимдсэн газар тариал нь эрчимдсэн мал аж ахуй хөгжүүлэх ийм боломж байгаа. Ерөөсө хонгорыг одоо хөгжүүлэх олон гарцуудын нэг нь бол эрчимдсэн мал аж ахуй хөгжүүлэх, эрчимдсэн газар тариал нь хөгжүүлэх асуудал бол хамгийн чухал асуудал болж байгаа. За дээр нь бол хүнсний ногоо тарих, тэргээ даашлах, ногоо болон одоо үр царайг хадгалах зөрийн аж ахуйнуудыг байгуулах. За тэгээд энэ хонгор сумаар дайрч Орос Монголыг одоо холбосон автсан төмөр зам явж байгаа. За энийг төшөглөөд одоо үйлдвэрлэл ямар үйлчлэг байх вэ? Энийг ихсаа бодож тооцоолох юм шаардлагууд болвол үүсэх юм. Гол дээрээсээ асуудал бол энэ эрчимсэн газар тариал, эрчимсэн мал аж ахуй хөгжүүлэх юм асуудал. Аа Хонгор сумын нутагт бид нэр малын удмын сан гэдэг нэг одоо үндсэндээ 70 орчим ажилтнаа тийм байгуулга. Энэ ирээдүйд цаашдаа 140 ажилчинтай болох. Энэ лүү одоо нэг хэсэг ажиллах боломж болов үүсэж байгаа. Хонгор сум салхитыг холбосон автоцамын асуудал одоо эхлээд явж байгаа. Тэгээ энийг бол энэ жилийн төлөвлөгөө нэг хэсэг нь ингээд суулгаад 2021 оны улсын төсвийн төсөвд бол суулгаж энийг дуусгах нь ажил жуулчлалын одоо чиглэлтэйгээр аж ахуй нэгжүүдийг энд хөрөнгө оруулах тодорхой газар нутгийг олгох тэрэнд одоо аж жуулчлалын баазуудыг байгуулах үйл цуны одоо зориултаа аж жуулчлалын баазууд ажиллах юм бол энэ бол тийм аж жуулчлал хөгжих юм их боломжтой сайхан газар нутг юм байна. Ийхүү атарчтын үлгээ газар тариалангийн салбарын голлог сум Хонгорын ард иргэд асуудлаа шийдвэрлэх тулд Монгол ардын намаас нэр дэвшигч Баагагийн Баттөмөр Гонгорын дамжин юм. Болдын жавхлан нарыг багаар нь ихтгэл хүлээлгэн дэмжинэ гэдгээ илэрхийллээ.